Монголчууд бурхны шашныг нэг эртнээс шүтэж ирсэн уламжлалтай. Ингэхдээ өөртөө эхэлнээ орчуулж уншлаг айдангын тохируулан өөрсдийн гэсэн шашны уламжлалыг бий болгосон төвтэй юм. Дээгэр ингээд харахад бол адилхан одоо шүлэг юу шиг харагдах болж энэ чинь маш яруу тансаг болоод номын хэлээр байгаа хөөхгүй. Ингийн хар яраа энэ хэл дээр номын хэлээр. Монгол уншлагын уламжлал нь 13-р зуунаас эхтэй. Харин 16-р зууны үед бурхны шашны хөгжил оргил үедээ хүрч Монгол уншлагын зангуул өргөн дэлгэрч байжээ. Гэвч цаг хугацааны ирэхээр Монгол уншлагын уламжлал өргөн хэрэглэгдэхэ болсон байна. Монгол уншлаг гэдэг бол манай монголчуудын бас одоо нэгэд бүтгэсэн ийм одоо уламжлал өв соёл гэж хэлж болно. За монголчууд бол монгол уншлагыг бол гэхээс илүү бүх одоо бурхан шашны ном сургаал их хэл дээр орчуулсан. Харин тэрийг бид нэ цааш нь судалж, өвлүүлж, хөгжүүлэх юм одоо бүр бидэнд ногддог. Монголчууд Ганжуурын 108 бот, Данжуурын 225 ботыг тэр чигээр нь орчуулсан гэгчлэн боддын шашны томоохон номнуудыг өөрсдийн эхлэлэн хөрүүлсэн байдаг. Харин одоо сүм хийдүүд эртнээс өвдөгдөж ирсэн энэхүү түүхэн уламжлалаа эргэн сэргээж түгэн дэлгэрүүлэхийг зорж байна.